Коронавирус нь цар тахлын сөрөг нөлөөллийг харгалзан аж ахуй нэгжүүдийг татварын чөлөөлтөнд хамруулах шаардлагатай гэж засгийн газар үзэж байна. Мөн цар тахлын нөхцөл байдлаа холбогдуулан Улаанбаатар болон Голом түүхийн 6 аймагт засгийн газрын нөөц сангаас нийт 3 тэрбум төгрөгийн санхүүгийн дэмжлэгийг үзүүлэхээр болоод байна. Засгийн газрын хувьд аж ахуй нэгжүүдийг зарим нөхцөл байдлыг харгалзан татварын чөлөөлтөд хамруулах замыг улсын хурлд гаргахаар шийдсэн ба Олгогдох тогтоолын төслийг боловсруулсан улсын хурлд өргөн мэдүүлнэ гэсэн тайлбарыг шадар сайд Содбаатар өгч байна. Түрээсийн төлбөрөө бууруулсан аж ахуй нэгжүүдээс авж байгаа орлогын алан дотроо түрээсийн орлого нуудалд орлогын алан дотрыг хөнгөлөх ийм хуулийг оруулж байгаа нэгснээ одоо нөгөө цэцэрлэг сургууль үйлдвэр үйлчлэгээний зориултаар түрээс авж байгаа нөхдүүд хэрвээ түрээсээ хөнгөлөөд хүнээс түрээсээ авалтаа болиулаад нойллоод эсвэл хөнгөлцөн байх юм бол тэрнээс тэр хүнжээгээр нь татвараас чөлөөлөх ийм одоо хуулийн төслийг өнөөдөр бас өргөн барьж байгаа. Энэ өнөөдөр өргөн барьж байгаа хуулийн төсөл бол энэ. Тодорхой одоо татвар төлж чадаагүй алдан торгуулиуд гардаг. Тэгээ энийг бол одоо алдан торгуулиас чөлөөлөх хуулийн төсөл өнөөдөр бас их хурлд өргөн барьж байгаа. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаас гаргасан шийдвэрээр бол нийслэлийн гэр хорооллын айл өрхүүдийн ахуйн хэрэглээний сайжруулсан түлшний үнийг 50% хямдруулахар болоод байна. Одоогийн байдлаар 1 тонн түлшийг 150 мянган төгрөгийн үнэтэйгээр хэрэглэгчдэд борлуулж байгаа юм. Тухайн үнийг хямдруулснаар маргаашнаас эхлэн 1 тонн түлшийг 75 мянган төгрөгөөр худалдах боломжтой болж байна. Эрчим хүчний салбарын сайдын тайлбарж байгаагаар бол Улаанбаатар хотын гэр хорооллын айл өрхүүдийн хэрэгцээг хангах хэмжээний түлшний нөөц бий гэж үзэж байна. Энэ жилийн хувьд Улаанбаатарын хотын хэрэгцээнд 110 мянган тон сайжруулсан түлшний хэрэгцээтэй гэсэн захиалга байгаа. Өнөөдрийн байдлаар бид нэр өдөрт 2800-аас 3000 тон сайжруулсан түлшийг одоо ажиллаж байгаа баруун өдрүүдээр үйлдвэрлэж байна. Сайжруулсан түлшний нөөц өдөрт үйлдвэрлэж байгаас гадна 57,000 тон байна. Хагас сарын хэрэгцээтэй дүүтгэж хэмжээний одоо сайжруулсан түлшний бэлэн нөөц байгаа. Засгийн газар болон улсын онцгой комиссийн өмнө гаргасан шийдвэрийн дагуу иргэд Улаанбаатар хотоос орон нутг руу аймагудаас нийслэл рүү зорчих хөдөлгөөн хийгдэж байна. Иргэдийн хувьд хот орон нутгийн хооронд зорчих хөдөлгөөнд оролцохдоо холбогдох журмаар зохицуулсан дэглэм шаардлагыг дагах ёстой гэдгийг шадар сайд тайлбарлаж байна. Халдвартай голомтоос гарч байгаа хүмүүс заавал PCR-ын шинжилгээ өгч хөдөлгөөнд оролцоно. Нэгэсний халдвартай гэдэг нь Улаанбаатар хот 6 аймаг байгаа тийм ээ. За халдваргүй аймагаас хөдөлгөөнд оролцож байгаа хүмүүс шинжилгээнд хамрагдах шаардлагагүй. Зарим сумдууд очихоор нь гэр барьчаад тусгаарлана гэдэг юм гэж. Тийм юм байхгүй ээ. Бас өчигдөр хэлсэн. Гэрт нь тусгаарлана. 14 хоног тэр хүн өөрөө үүргээ хүлээгээ шинжилгээ өгөх үед тэр бүртгэлд орох үед өөрөө санамжаа аваад үүргээ хүлээгээд явж байгаа. Тэр аймаг сумын удирдлагууд тэр иргэнийг гэртээ тусгаарлагдж байгаа хэсэгт хяналт тавьхад ажлыг зохион байгуулна. Шадар сайтын тайлбараас үзвэл бүх нийтийн бэлэн байдлын дэглэм тогтоосон 10 хоногийн хугацаанд гадаадын улс орнууд руу тусгай үүргийн нислэг хийгдэхгүй. Цаашид бэлэн байдлын зэрэглэлийг бууруулсан нөхцөлд бусад улс орноос иргэдээ татаа авах ажлыг хэрхэн өргөжлүүлэх асуудлыг шийдэх юм. Одоогоор бэлтгэл хангах судлах ажил хийгдэж байна. Thank you.